Сайн залуусаа. За юу гэж цаана өнөөдөр хэдүүлээ. Trend change. За тэгээд POS чөч 3-ын талаар ярилцсан. Ер нь бол энэ чөч POS 2-ын талаар хэдүүлээ бол өмнө ярилцсан байгаа. Trend change-ийг одоо ярилцсан. Тэгээд энэ гурав яг ялгааны юунд байгаад байгаа юм бэ гэдэг талаар ярилцсан. Тэгэхээр чөч гэдэг бол мэдээж internal structure-ийн өөрийнх нь бүтцийн эвдрэл нь байгаа даа. За ер нь бол дахиад нэг сануулхад бол ерөнхийдөө swing бүтцийн дотор swing бүтцийг үүсгэхийн тулд явж байгаа жижиг нугалаануудыг internal бүтц гэж нэрлэж байгаа тийм. За тэр internal бүтц гэдэг зүйлийн маань эвдэрлийг нь өөрийг нь чөч гэж нэрлэж байгаа. За тэр internal бүтцийн чөчийн хөдөлгөөн үүсчиж өөрөө internal бүтц маань эвдрээд тэгээд swing бүтцийн trace-ийн хөдөлгөөн ирж байгаа штэ. За тэгвэл яг тэр swing бүтц маань өөрөө эвдрэхийн тулд эхлээд internal бүтцийн эвдлээд дараа нь internal бүтцийн эвдсэн хөдөлгөөн маань явсаар байгаад POS-ийг үүсгэж буюу одоо үндсэн бүтцээ тэр чигт нь swing бүтцээ тэр чигт нь эвдчээж POS үүсэж байгаа breakout structure гэж яриад байгаа тийм. За тэгэнгүүт энэ одоо trend change гэдэг шинэ зүйлийн мэдээр орж байгаа. За trend change гэдэг нь яг юу юм бэ? Ер нь бол internal structure-ийн бүтцийн эвдрэл бол огт ерөөсөө reversal хөдөлгөөн биш. POS хөдөлгөөн бол reversal хөдөлгөөн мөн гэхдээ 100% reverse хийчлээ гэсэн үг бас биш. 100% тренд эргэжлээ гэсэн үг бол биш. Трендийн сүүлчийн одоо uptrend-ийн хувьд бол сүүлчийн higher low эвдэрлээ, downtrend-ийн хувьд бол сүүлчийн lower high эвдэрлээ. Ерөнхийдөө тренд эргэж ийн гэдэг утгыг илэрхийлж байна тийм үү? Гэхдээ тренд бүтэн бүтцээрээ ингээд нэг трендээс нөгөө тренд рүү бүрэн эргэхийн тулд бүтэн бүтцээрээ эргэх хэрэгтэй болно. Бүтэн бүтцээрээ эргэнэ гэж би юу яриад байна гэхээр uptrend-ийн хувьд бол бүтц нь higher high higher low бүтцтэй байдаг тийм үү? Downtrend-ийн хувьд бүтц нь lower high lower low бүтцтэй байдаг. Тэгвэл бүтэн бүтцээрээ эргэхийн тулд ерөнхийдөө энэ бүтц нь тэр чигтээ өөрчлөгдөх хэрэгтэй гэсэн. Higher high higher low нь өөрөө lower high lower low болж lower high lower low нь өөрөө higher high higher low болж иж сая за окей тренд бүрэн эргэлээ гэж үзэж болно гэсэн. Тэгэхээр тэр зүйлийг нь юу гэж нэрлэдэг вэ гэхээр тэрийг нь trend change гэж нэрлэдэг. Trend change буюу трендийн өөрчлөлтийн хөдөлгөөн. За трендийн өөрчлөлтийн хөдөлгөөн гэдэг зүйл нь ерөнхийдөө аптрend дээр яаж үзэгддэг вэ гэх юм бол эхний ээлжинд чөч хийгдэнэ, хоёр дахь ээлжинд нь POS хийгдэнэ. Төсөөлөд үзье. Аптрендийн хөдөлгөөн явж байна. Аптрендийн хөдөлгөөний сүүлчийн импульс хөдөлгөөн явуулаад trace-ийн хөдөлгөөн ирэх гэж байгаа. Trace-ийн хөдөлгөөн ирэх гэж байна гэдгийг бид нэр аптрендийн хөдөлгөөний импульс хөдөлгөөний буюу swing импульс хөдөлгөөний өөрийнх нь дотор байгаа жижиг хэмжээний интернал хөдөлгөөнүүдийн сүүлчийн ёроол эвдэрснээр мэдэж болно. Тэр бол чөч. Чөч үүслээ доошо хөдөлгөөн явсаар байгаа trace-ийн хөдөлгөөн хэтэрхий гүн ирээд бүр POS үүсгэжлээ. Бүр аптрендийн хөдөлгөөний трендийн эргэлтийн хөдөлгөөнийг үүсгэжлээ тийм үү? Энэ тохиолдолд трендийн эргэлтийн хөдөлгөөн үүсэж байгаа тохиолдолд бол юу үүсэж байгаа вэ гэхээр ерөнхийдөө хамгийн сүүлчийн higher low буюу хамгийн сүүлчийн өндөр ёроол эвдэрч байгаа. Хамгийн сүүлчийн өндөр ёроол буюу хамгийн сүүлчийн swing low эвдэрсний дараа дахиад тэнд ёроол үүсгээд нугалам үүсэх хэрэгтэй тийм үү? Нугалраа үүсэх хэрэгтэй. За нугалраа үүслээ дээшээ баг зэрэг өслөө. Дээшээ баг зэрэг өсөөд тэр нугалраа үүсхийн тулд бол хэрвээ тэр одоо reversal хөдөлгөөний хийх үед орж ирсэн тэр уналтын хөдөлгөөн нь өөрөө дотроо интернал бүтцтэй байсан бол тэр интернал бүтц дээшээ эвдэрнэ. Тэр интернал бүтц дээшээ эвдрээд тэр нь өөрөө юу болж хүү гэхээр нөгөө эргэжчихсэн байгаа трендийн эхний trace-ийн хөдөлгөөн орж ирэх гэж нэгдэг тохиог өгнө. Trace-ийн хөдөлгөөн явуулаа. Trace-ийн хөдөлгөөн явах замдаа бас интернал бүтц үүсгэх дотроо жижиг нугалаанууд үүсгэж исэн бол тэр жижиг нугалаануудын хамгийн сүүлчийн higher low нь эвдэрх үед бас яг доошо чөөж үүснэ. Доошо чөөж үүсэж байна гэдэг нь юу илэрхийлж байна гэхээр нөгөө uptrend-с downtrend руу эргэсэн байгаа хөдөлгөөн trace-ийн хөдөлгөөн дуусч байна гэсэн утгатай. Доошо чөөж үүсээд доошо явсаар байгаад POS буюу breakout structure үүслээ. Breakout structure үүслээ. Энд юу үүсэж байна? Энэ trend change үүсэж байна. Яагаад гэх юм бол энд өөрөө бүтэц тэр чигтээ бүрэн эргэж байгаа. Энд бид нар юу харж байна гэхээр энд бид нар өмнөх uptrend-с downtrend руу эргэсэн хөдөлгөөнийг харж байгаа. Нэгдүгürt, хоёрдугаарт нь бол үндсэн хөдөлгөөн маань өөрөө lower low үүсгэж байгаа. Өмнөх ёроолоос higher low-оос нам lower low-ыг үүсгэж байгаа. Lower low үүснээ дараа тэр дээр үүсэж байгаа хөдөлгөөн бол lower high үүсгэж байгаа. Lower high үүснээ дараа lower low-ыг эвдэх үед бол тэр lower high руу swing high болчихж байгаа. Энэ тохиолдолд бид нар юу харж ийнэ вэ гэх юм бол бүтэн downtrend-ийн хөдөлгөөний downtrend-ийн бүтцийг харж байна. Ингээд downtrend-ийн бүтц рүү бүрэн эргэчихээр юу болж ийнэ гэхээр энэ бол trend change болж ийнэ гэсэн. Тэгэхээр чөч буюу интернал бүтцийн эвдрэл, POS буюу одоо swing бүтцийн эвдрэл, trend change буюу бүтэн трендийн өөрийнх нь бүтцийн эргэлт гэсэн гурван төрлийн хөдөлгөөнөөр тренд маань нэг трендээс нөгөө тренд рүү эргэдэг гэж ойлгож байна гэсэн. Энэ гурван төрлийн хөдөлгөөн үүснээ дараа бид нар бүтэн байдлаар ерөөдөө downtrend үүслэе гэж ойлгож болно гэсэн. Uptrend-с downtrend.
даун тренд төр бол яг эсрэгээр нь шүү дээ. Яг эсрэгээр нь. Тэгэхээр энэ даун трендийг бол би яг тайлбарлах шаардлагагүй гэж найдаж байна. Тэгээд даун тренд бол ап трендийн хөдөлгөөнүүдийг хоёулын нь одоо ингээд зэрэгцүүлээ харах юм бол ямар харагдах вэ? Хоёулаа хамтдаа байх юм бол бүтцээр ер нь маркет бол төр чигтээ fractal гэдэг байгаа одоо нэг бүтцээ дахин давтдаг хөдөлгөөн гэж яриад байгаа. Тэгвэл хоёулаа нэгдээд харах юм бол ямар ах вэ гэдгийг би зургаар харуулъя. Окей. Тэгэхээр нэг нэгээрээ бол тийм хамтдаа бол ийм гэсэн утгатай. Окей. За энэ зургаас бол их зүйлийг ойлгож авч чадж байгаа гэж найдаж байна. Uptrend-ээс downtrend руу шилжих. Ер нь uptrend-ийн хөдөлгөөн өөрөө recent болон impulse хийх. Downtrend-ийн хөдөлгөөн өөрөө recent болон impulse хийх. Uptrend-ээс downtrend руу, downtrend-ээс uptrend руу шилжих. Энэ үйл явцууд маань бүгд өөрсдөө recent болон impulse тэр дундаа internal болон swing бүтцээр internal болсон swing бүтэц дотроо church BOS за дахиад BOS тэгэнгүүтлээ trend change гэдэг энэ дөрвөн зүйлээр бүрддэг юм байна. Энэ дөрвөн зүйл өөрсдөө нэмээд дээрэс нь trending recent impulse гэдэг энэ бүх зүйлс маань нэгдээд маркетинг бүтэц fractal бүтэц буюу дахин давтагдах хөдөлгөөн гэдэг зүйлийг үүсгэдэг юм байна гэдгийг харж байна. Окей. За ийм байна залуусаа. Тэгэхээр энд бол үндсэн reversal гэдэг хичээл маань дуусж байгаа. Тэгээд дараагийнхаа хичээлээр уулзлаа. Түр баяртай.